Улсын хурлын дарга хэрхэн гүшүүдээ та бүхэндээ засгийн газрын бүтэц үрэлтгүүнийг шуурхай хэрэгжүүлсэн шийдвэрлэж өгсөнд талархал илэрхийлье. Засгийн газрын мөчөөс эхлэн ард түмэндээ баттай үнэн тоо баримтыг хэлж сонгогчдын хүлээлгэн өгсөн өндөр итгэлийг зөвтгөлээр хариулж улс орныхоо тогтвортой хөгжлийн төлөө чин шударгаар ажиллах болно. Засгийн газрын зугаас иргэдийнхээ амжиргааг дээшлүүлэх, нийгэм эдийн засгийн үр дэмжтэй хөгжлийг түргэсгэх үндсэн зорилтыг хэрэгжүүлэхдээ шуурхай ил тод байх зарчмыг үйл ажиллагаандаа баримтлан ажиллана. Засгийн газрын хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөр ямар байх, улсын хурлын сонгуульд төвшүүлсэн Монгол Ардын намын хөтөлбөрийн сонгуулийн сонгуульд оролцсон мөрийн хөтөлбөрийг хэрхэн баяжуулж ажил хэрэгэх болох талаар танхимаараа хэлэлцсэн нэн яралтай улсын хурлаа өргөн барина. Харин ерөнхий сайдын хувьд зарчмын байр сууриа илэрхийлье. Монголын ард түмэн юуны төлөө манай намд бидэнд өндөр итгэл үлээлгэж улсын хурлд 65 суудл өгснийг бид өргөн утгаараа ойлгож энэ их итгэлийг өндөр хэмжээнд ухамсарлаж байгаа. Тэдэн дундаас төр засаг тогтвортой асуудлыг богино хугацаанд шийдэж алдах эрхгүйгээр хурдтай ажиллахыг ойлгож үзснийг би ерөнхий сайдын хувьд ойлгож байна. Тийм учраас ард иргэдийнхээ итгэлийг хоосон хүлээлт болгож царцаахгүй. Бодит ажиллаар итгэлийг зүтгэлээр хариулахын тулд манай засгийн газар шийдвэр гаргах болон ажил гүйцэтгэх хурдыг илүүд үзэж бүтээлч ажиллахыг эрхэм болгоно. Улс орны нийгэм эдийн засаг өнөөгийн байдал амаргүй байгаа. Нэгэнтээ нүүрлээд байгаа эдийн засгийн хямралыг богино хугацаанд хүндрэл багтаа давахын тулд хямрал хүндрэлийн гол шалтгааныг оноож асуудлынхаа цөмийг олж барих нь хамгийн чухал юм аа. Иймд нийгэм эдийн засгийн өнөөгийн бодит үнийг төсөв мөнгөний нэгдсэн тоо баримтыг удахгүй ард иргэд улсын хурлаа танилцуулж тусгай хөтөлбөр батлуулан хэрэгжүүлж ажиллах болно. Улсын хурлын сонгуулийн дүн болон саяхан болж өнгөрсөн АСЭМ-ийн үр дүнг тойрсон эерэг мессеж, эерэг нэр хүндийг үргэлжлүүлэх замаар нэгэнт итгэл алдраад гараад явчихсан гадаадын хөрөнгө оруулагчдын итгэлийг сэргээх, эргэж тэднийг дуудах, ороод ирсэн хөрөнгө оруулалтыг хамгаалах, эргэцүүн илүү баталгаатай орчин бүрдүүлэхэд чиглэж засгийн газар тодорхой ажлууд хийх болно. Олон улсын банк санхүүгийн байгууллагууд хөгжлийн түнш орнуудтай эдийн засгийн харилцаагаа шин түвшинд гаргахад онцгой анхаарч ажиллах шаардлагатай байгаа. Эрхэм гүшүүдээ, наадмын дараа намар гэдгээ. Байгаль цагуурын өнөөгийн таатай нөхцөлд өгөөжийг нь үр дүнтэй ашиглахын тулд намрын ургац сураалт, өвлийн бэлтгэл ажлыг хангах, улсын төсвийн тодтоглыг боловсруулах зэрэг нэн шаардлагатай ажлуудыг цаг алдалгүй эхлэх хэрэгтэй байна. Өнөөдөр томилогдсон сайдвар салбарынхаа ажилд та шуурхай танилцаж ажлынхаа явцыг эрчимжүүлэх шаардлагатай. Тухайлбал Монгол улсын шатар сайд Баян Улгийн аймагт болсон үерийн хор өршгийг арилгах, сангийн сайд төсвийн орлогын биелэлт, санхүүжилтийн байдал, тулсан үр авлага ямар байгаа болон улсын төсвийн тодтоглын бэлтгэлийг хангаж ажиллана. Улсын хурл нийслэл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуул болсонтой холбогдуулан цаг үеийн ажлыг цалгардах, удааширах нөхцөл бүрдснийг зогсоох, аймаг сумдын наадмыг дуусгаж ажилдаа шуурхалж орохыг холбогдох сайд шат шатны засаг дарга нарт үүрэг болгож байна. Төрийн албан хаагчдын амралтыг зохицуулж, яам засгийн газрын агентлаг, аймаг нийслэлийн засаг даргын тамгын газрын үйл ажиллагааг жигдрүүлж, иргэдэд үзүүлэх төрийн үйлчлэгийг тасралтгүй шуурхай үзүүлж ажиллах шаардлагатай байгаа. Ерөнхий боловсролын болон ихтэй сургууль, коллеж, мэрэгжлийн сургуульт үйлдвэрлэлийн төвүүдийн засвар намрын хичээллэх бэлтгэлийг хангаж ажлыг эрчимжүүлнэ. Орон дулааны удирдал үргэлжилж байгаатай холбогдуулан хүн амыг элдв халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх, эмнэлгүүдийн иргэдэд үзүүлэх тосломж үйлчлэгээний талаар яаралтай арга хэмжээг авах арга хэмжээгч орхигдуулж болохгүй. Улсын хурлын эрхэм гүшүүдээ, цаашид макро эдийн засгийн нөхцөл байдлыг тогтворжуулах, эдийн засгийг сэргээх, засаглалын хямралыг даван туулах, ард иргэдийг ажлын байртай болгох, орлогыг нь нэмэгдүүлэх, шаардлагатай нийгмийн зорилтод хэсгээ төрийн бодлогоор дэмжин тэтгэх, хувийн хөвшлийн бизнесийг дэмжих, томоохон уулуурхай дэд үтцийн төслүүдэд хөдөлгөж эдийн засгийн эргэлтэнд оруулах гээд олон чухал ажлуудыг хийж амжуулах шаардлага бидний өмнө байна. Та бидний төр дэлгэсэн ард түмэн сонгогчдын хувьд цагийн тоолуур нь гүйж эхэлсэн. Тэд улс орныхоо эрх 4 жилийн төлөө хийх ёстой ажлаа хийж хамгийн үндсэнтэй итгэлээ та бидэнд өгч сонголтоо хийсэн. Цаг биднийг хүлээхгүй. Одоо бидний өмнө ажил хийх таатай нөхцөлийг хүлээхгүйгээр зүтгэж ажиллах үүрэг ирж байна. Монголын төр, Монголын улс төрийн хамгийн том нам хэлснэ хийдэг, амласнаа биелүүлдэг байх ёстой.
Монгол төрийн уламжлалт залгамж чанарыг хадгалж, улс орныхоо тогтвортой хөгжил, иргэдийнхэн сайн сайхан амьдралын төлөө хоёргүй сэтгэлээр чин шударгаар зүтгэж ажиллацгаая. Монгол төр, Монголын ард түмний минь босоо цагаан хэмэр өөдөө байгаа. Анхаарал тавьсанд баярлалаа. За, ерөнхий сайд эрдэнэ утаанд баярлалаа. За, одоо дараагийн